эхний байдлаар төсвийн орлого маань чамлахааргүй өөрөөр хэлбэл 97% бараг 100% гэж байна. За энэ бол юу гэсэн бидний бас хүлээгээгүй их одоо тийм айцайхан таатай мэдээ байна. За валютын нөөц маань 4.9 гэж байна. Миний мэдхийн л одоо сүүлийн хэдэн жил бол байгаагүй юм валютын нөөцтэй болсон. Монгол улсын эдийн засаг бол одоо бас нэг тогтворж байна гэсэн үг ээ. Гэсэн хэдий ч яг энэ нөхцөл байдалд энэ нэгдсэн төсвийн 21 оны төсвийн тодтгэлийг хийж байгаа. Энэ нь бол эргээд одоо энэ өнөөдрийн нөхцөл байдал руу буцааж бууж байгаа. Эргээд энэ хүнд нөхцөл байдал руу ковидын энэ хүнд нөхцөл байдлыг илаашуулах, ард иргэдийн амьдралыг сайжруулах, за эрүүл мэндийг хамгаалах тал руу орж иж байгаа маа. Тийм болохоор энэ төсвийн тодтгэлийг бол дэмжиж байна. За эрүүл мэндийн иргэдийн эрүүл мэндийг хамгаалахад за эрүүл мэндийн салбарын бэлэн байдлыг хамгаалахад 321 тэрбум төгрөг. За үүн дотроо тоног төхөөрөмжтэй 110 тэрбум төгрөг. За шаардлагатай эм хангамжийн хэрэгсэл 61.9 тэрбум төгрөг гэж. За сангийн юуны сайдаас эрүүл мэндийн сайдаас асууя. Танд энэний задрага байна уу? Тодорхой хэд хэдэн задрагаа бас хэлж өгөөч. Ер нь бол бид нар нилээдгүй мөнгө тавьж байгаа та бүхэн дэр энэ маань яг хаашаа юунд орж байгаа гэдэг дээр бол ард иргэд нилээдгүй одоо бүхэнтэлтэй бас бүдүг одог ойлголттой байгаа шүү дээ. Тийм болохоор энд өнөөдөр яг ямар шоу тоног төхөөрөмж авахын гэсэн хэдэн зүйлийг бас хэлж өгөөч гэж нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт энэтэй холбоотойгоор та бас хэллээ Булган аймагт нөгөө PCR-ын тоног төхөөрөмж лаборатори байхгүй байгаа гэж байгаа. Энэ лаборатори хэзээ ирэх вэ? Хоёрдугаар асуулт. Магадгүй одоо энэ мөнгө чинь ороо тэр худалдаа авалт явагдаа тэгээр ирсээр ягд булгандаа хуваарлацаа байтал наа чинь бол дахиад багаж харах жилийн хугацаа 5-6 сарын хугацаа одоо шаарддаг гэж магадгүй шүү дээ. Тийм болохоор яг хизээ та энэ дээр нэг хариулт өгөөч ээ гэж. За сангийн сайдаас нэг асуулт байна. За Чадамбян Батэрд нэг шүү нэмэлт нэг минут. Сангийн сайдаас. За сангийн сайдаас нэг асуулт байна. Энэ хөрөнгө оруулалтууд маань өөрөөр хэлбэл худалдаа авалтууд маань ямар хуулиар явах вэ? Онцгой байдлын дэлбийн үед явагдах ийм хууль байна уу? Бид нар одоо онцгой байдлынхаа хуулинд бол бас өөрчлөлт оруулах ёстой гэж яриад байгаа шүү дээ. Эсвэл худалдаа авалтын төрийн өмчийн худалдаа авалтын тухай хуулиараа явж гэнэ үү? Буцаад бид нар улсын их хурал таны энэ бидний танд одоо баталж өгсөн хөрөнгийг буцаад хянах хэрэгтэй болно. Ямар хуулиар явж байгаа вэ? Яаж одоо хөрөнгөө зарцуулах вэ? Хэрвээ одоо худалдаа авалтынхаа тухай хуулиар явж байгаа бол тендер мендер гэдэг эн чинь замбрааг хугацаа ингээд хэрэгцээ болоод явчихна. За худалдаа авалт дотроо тэр онцгой байдал бас нөгөө давжгүй чинь зүйл идэр гэж байгаа бол танд энд буцаад бидний хянах боломжийг яаж хангаж өгөх вэ? Ямар одоо нөхцөл байдлаар яаж одоо бид нар буцаж энийг хянах юм бэ? Хамгийн гол нь бол энэ хуваарлагдж байгаа мөнгө маань бүрэн дүүрэн зөв зарцуулагдаж бүрэн дүүрэн одоо мөнгө угаалт бишээр Батэр нэг шинэ асуултанд зааж олон сайд хариулъя. За батэр нэг шинэ асуултанд хариулъя. Тэр нэг шинэ энэ удаа төвшин тодтгол дээр бол ямар нэг төвшнөөс гадуур худалдаа авалттай зориулсан холбоотой өрнгө оролттой холбоотой төрийн худалдаа хуулиар холбоотой ямар ч хуулинд өөрчлөлт ороогүй шүү. Тийм учраас бүх хөрөнгө оролт бүх одоо энэ худалдаа авалтууд тэр хууль журмынхаа дагуу явна. За энэ дээр одоо шингэж чаналтай байна. Их оруулж одоо хэрэгэл тавих үрхтээ тийм учраас өмнөх одоо процессор яг хэвийн үргэлжлээд явнаар. За тэрийг харин юун зарцуулах уу, яаж зарцуулах уу, хичнээн хэмжээний яаж нөөц хөрвүүлэх талаар эрүүл мэндийн сайд нэмэлт тайлбар өгөрөө. За 94 энх хулд сайд, эрүүл мэндийн сайд энх хулд. За Батэртин гишүүний асуултанд хариулъя. За Булган аймагт бол PCR аппарат байхгүй байна үнэ. Гэхдээ бид нар бас эрүүл мэндийн байгууллагатай холбогдож Орхон аймаг болон Дархан аймаг руу бас энэ PCR шинжилгээний үүг бол зохицуулж ирсэн одоо хүртэл. За хамгийн гол нь биднээс алдагдсан аймагуудаа эхний ээлжинд бол PCR аппаратуудыг сөрлүүлж явсан. За энэ төсвийн тодтоглоор орж байгаа тоног төхөөрөмжийн төсөв дээр PCR аппарат суурилуулт нь тусгагдсан байгаа. За энэ бол мэдээж худалдаа авах тэнд юу журмын дагуу явагдана. Гэхдээ бид нэгийг одоо харьцуултын аргаар
шийдэгдэн мэдээж энэ худалдаа авах журмынхан дагуу хуулийн үрэнд явагдаж хийгдэх ёстой. Энэ үрэнд ч гэсэн бас ингэж худалдаа авалтыг хий гэсэн биднес төр захиргааны байгууллагаас шаардлага тавьж байгаа учраас тэр ном журмынхан дагуу худалдаа авалт хийгээд суулгуулж тавина. За дээрэс нь энэ 337 тэрбум төгрөнд ямар задрага байгаа, энэний 100 тэрбум төгрөг нь тоног төхөөрөмж авах төсөв суугдсан байгаа. За энэ дээр тэр зөврийн хүчил төрөгчийн аппарат 2000 ор дэлгэх ор болон тэр орны дагалдах хэрэгслүүд, мөн туслахын автомат шахуураг, хүчил төрөгчийн өтгөрүүлэгч, өвчтний монитор зэрэг нэн шаардлагатай энэ яралтай арга хэмжээ авахд зориулагдсан тоног төхөөрөмжүүд бүгд энэ төсөв суугдсан байгаа. Би танд бас энэ жичтэн энэ задрагыг бол явуулж болно. Алтан бичиг. За тэр худалдаа авах журмынхан дагуу явагдаал очно. Бидээс аль богино хугацаанд энэ худалдаа авах юм хийгдэн хийлгэнэ.